гэшүү дээ. Азийн дэд үзэн хөрөнгө оруулалтын банк COVID-19 цар тахтын эсрэг хариу арга хэмжээ авах үйл ажиллагаанд зориулсан 10 тэрбум амрикийн долларын санхүүжилтийн хөтөлбөрийг гишүүн орнуудад зориулж батлсан бөгөөд 2020 оны 4-р сараас эхлэн одоо хөнгөлөлтөө зээлийг олгон хамтран ажиллаж байна. Энэ хүрээнд Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж буй коронавирусын хавдрын цар тахтаа тэмцэх хариу арга хэмжээг дэмжих зорилгоор 100 сая ам.долларын зээлийн хэлцээрийг байгуулад байна. Хөнгөлөлтөө зээл нь цар тахтын эрсдлийг хязгаарлах, нийгмийн эдийн засгийн төсөлт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах, эдийн засгийг дэмжих арга хэмжээг хэрэгжүүлэхэд төсвийн дэмжлэг хэлбэрээр олгогдох ба дараах нөхцөлдөө зээлийн хугацаа 16 жил, үнцэг хөлбөрөөс чөлөөлөгдөх хугацаа 3 жил, зээлийн хүү 6 сарын лабор дээр нэмэх нь тэг зууны 85%, лабор тэг зууны 25 байгаа. Хөрөнгө нөөцлөн баталгаажуулсан хураамж тэг зууны 25%. Зээлийн хэлцээр нь олон улсын гэрээний тухай хуулийн 8.12 заасан заавал соёлхон батлах гэрээ тул асуудлыг хэдсэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Баярлалаа. За хуулийн